За, сайн байцгаана уу. Сайхан амарцгааж байна. За, энэ жил энэ манай энд энэ хун шувуу ёстой янзын цуглаад ах юм. Тэр нөгөө Алтай овоос Сүхбаатарын энэ тэр чуулцсан байгааг энэ бичлэг дээрээс харж ирсэн болохоос энд ингэж чуулна гэж харсан ч энэ жижигхэн нууран дээр. Хараа. Нилээн биш үү бас. Их л гоё өнтэй жил болох гээд байгаа юм билгүй. Өдий чинь бүр байдаггүй шүү дээ. Сайхан байна оо. Шувууны диваажин Монгол орон шүү дээ. Энэ сайхан амьтдыг алах нь битгий хэл. Өвөг дээдэс минь сүүдрээ ч битгий тусга гээл тэгдэг. Усны шувуудын өндгөн дээр сүүдрээ ч битгий тусгаа л гэл. Тийм одоо маш өндөр ёс суртахуунтай те, байгалийг хайрлах мэдрэмжтэй тийм л хүмүүсийн үр удам байгаа юм даа болно бид нар чинь.